Хүүхдийн 100 мянган төгрөг өрхийн амжиргаа болон хөлмөр эрхлэлтэд хэрхэн нөлөөлж байгааг үндэсний хэмжээнд тодорхойлно. Сайн мэцхан үзэгчдийн мэдээ хэлж байна. Студид хөтлөгч гамтын Басар ажиллаж байна. Анхаарал хандуулна. Хичээлийн хэрэгслийн үн өмнөх жилээс нэмэгдсэн байна. Этгээд бүдүүлэг үг хэллэг эсвэл гадаад үг их орсон дуунууд монгол хэлний дархлааг алдагдуулж байна. Улаанбаатар хоттой холбоотой иргэдийн санал гомдлыг 5 хоногийн дотор шийднэ. Туваад олон улсын буддын шашны 4-р форум өндөрлөлөө. Гадаад хувьслыг дотоод хувьслаар даван туулах нь үзэсгэлэн байгаль орчны дөрөйтөл зөвлөлтийн асуудлыг шашин гүн ухааны өв соёлоор дамжуулан үзүүлэхийг зорчээ. Хаадын хаан Чингис хаан, хүрээ дагшаа, хар хором, Оолын хит 2026 нүүдэлчин амралтын өдрөөр хайчих вэ. Хичээлийн хэрэгсэл зарж байгаа цэг дэлгүүр зах худалдааны төвийн лангуу хүн ихтэй нэ. Тэд бүгд хичээлийн шинжилт бэлдэн эд зүйлс худалдаа 8 хийж явна. Хичээлийн хэрэгслийн үн өмнөх жилээс нэмэгдсэн үү? Чанарын хувьд ямар байгааг иргэдээс манай сурчлах баг асууж тодруулсан байна. Улсын их төлөвийн урд байрлах хичээлийн хэрэгсэл зарж байгаа цэгт хүн ихтэй, лангуунууд сонголт ихтэй байна. Хүмүүс одооноос л харж судалж байна. Хичээлийн хэрэгслийн үнийн хувьд өнгөрсөн жилээс бага зэрэг нэмэгдсэн болтой гэж ярьж байна. Хараад явж байна. Яг үн хань шин одоо манай нөхөр л харж байгаа. Энд болж байна, энэ болохгүй байна гээл тэгэл яриад явж байна. Хичээлийн мэтлэлийг базааж явна уу? За, ерөнхийдөө үн хань ямар байна? Тэл. Гайгүй нөө. Зүгээр нөө тий. Өнгөрсөн жилээс үнэтэй болж юу? Яаж юу? Өнгөрсөн жил би хувцаагүй мэн. Тийм үү? Байгаа хувцаараа. Өнгөрсөн жилийнхаас ер нь жоох л нэмэгдсэн. За, цүнх ямар үнэтэй байна вэ? Цүнх янз янз шүү дээ. 35-аас дээш байгаа. Хамгийн дээд нь ямар үнэтэй вэ? Хамгийн дээд нь 135. Хүмүүс ер нь хэр авч байна? Хой тэгэл хүүхдүүдийн сонирхол авч илээ. Тийм үү? Ерөнхийдөө өнгөрсөн жилийн цүнхний үн ханштай харьцуулах энэ жил бол нэмэгдсэн үү? Ер нь яасан? Ялгаагүй. Ялгаагүй байгаа юу те? Гайгүй зарж байгаа хүмүүсээ хэр мэдэхгүй шүү дээ. Ер нь чтэй хөлтэй. 3 хүчтэй. Ер нь 3 хүүхдийн ингээд жилийн мэтлэлийг базаахад ойрцох хэд орчим төгрөг гардаг. Оо янз бүр. Янз бүр гэдэг. Сайн мэдтгүй одоо хэд бат юм аа. Баатранаас та. Ерөнхийдөө Нарийн тэгж яадаг. Энэ нэгөр байгаа бараа бүтээгдэхүүн дэр нь чанарын хувьд хэр юм шиг санагдчих. Чанар үнд яг формод дээр яг үндснийхээ үйлдвэрийн формодыг авсан. Тий бүтээлжүүлс батц өдрий цамц формодыг хөвгдөд авсан. Одоо дэвтэрийн үзэг харандаан дэр. Дэвтэр үзэг харандаа дээр чанар мэдхгүй. Яг сайн хэлж мэдэхгүй энэ жил юмны өсцөл юм шиг биш үү? Тэгээ нэгдүгээр анги хүүхдийн форм ихэд 89 мянган төгрөг гэж байна. Тий. Хэвчтэй Одоо 2 хүүхдэл бэлдээ явж байна одоогоор тий. Ерөнхийдөө энд байгаа бараа бүтээгдэхүүн харахад одоо санаад чи өрсөн чанартай сайн бараа бүтээгдэхүүн ер нь хэр байна? Ер нь хүмүүс худалдаа авах юм чинь яг зорж ингээ хүсээд хайгаад байгаа юм чинь байна уу? За мэдгүй одоо сая л орж ирлээ. Тэгээд хүүхдийн форм авчаал явж. Жил явахдаа ер нь яаж бэлддэг гэсэн бэ? 10 жил байхад чинь нийтийн форм гэж байдгүй яг л авдаг тэр үед чинь орс формод их авдаг гэсэн бид нар чинь тэгээ нэг парс гэдэг нь үнсдэг. Жохон том болоод ирэхээр бид нар чинь парс марска засаж янзлаа том жижигэн рүүсэд их сүртэй юм болдгоо гайгүй байсан. Хичээлийн ном дэвтэр бол ер нь одоогийнхээс гайгүй. Одоо нэг хэлбэг эрэмэрэн хэлбэг байна. Тэр үед арай чанартай байсан юм гэж боддөө шүү дээ. Өнгөрч жил Дунангийн эрэгтэй хүүхдийн өмд 43,000 орчим байсан бол энэ жил 52,000 болж нэмэгдэжээ. Мөн бус хичээлийн хэрэгслийн үнэ ч нэмэгдсэн байна. Өнгөрсөн жил 700 сая төгрөгийн орныг хүүхдийн хичээлийн хэрэглэг бүрэн базаадаг байсан бол энэ жил айлбар арай илүү зардал гарах гар байна. Сүүлийн үед зарим монгол дууны үгэнд этгээд бүдүүлэг үг хэллэг эсвэл гадаад үг олширч утга найруулга шүлгийн зүй тогтол алдагдах болсон. Энэ нь хэлний дархлаа болон хүүхэд залуусын сэтгэхүйд сөргөөр нөлөөлж байгааг шинжилгээ ухааны технологийн их сургуулийн гадаад хэлний сургуулийн дэд профессор доктор Бигэрма хэлж байна. Бидний жогт пүүцтэй. Наач гац. Намын сая боосч наач гац. Бити хоц. Та нар бити хоц. Саваагүй гөлөгнүүд сарлууга бити хоц. Орчин үеийн дууны үгэнд гадаад үг олширч заримдаа этгээд бүдүүлэг үг хэллэгч сонсогдох болсон. Мөн толгой холбох төдий утга найруулахын алдаатай бүтээлүүд олширч байгааг судлаач шүүмжилж байна. Судлаачийн хэлж байгаагаар өмнөх үеийн уран бүтээлчид дууны үг аяыг харилцан уялдуулж тодорхой санаа, утга агуулга бүхий бүтээл төрөхийг зорддог байжээ. Харин өнөө цагт залуус зарим дууны үгийг аянданд харуулan гүн ухаан, нарийн үзэл санааны тусгал багтайгаар бичих болсон. Хэдийгээр дууны үг
буй яруу найраг цаг үеэ дагаж өөрчлөгдөх нь жам 9-ний үзэгдэл боловч өнөөдрийн өөрчлөлт цаашид буруу үр дагавар дагуулах магадлалтай. Тиймээс энэ асуудалд онцгой анхаарал хандуулах ёстойг хэлж байна. Үргэлж одоо этгээд хөдөлгөг үг хэллэг Орсын дуу сонсоод байх юм бол өсвөр үеийнхэн тэрийг буруугаар юу сонсож тусгаж авна штэ өөртөө тий. Тэгээ эсвэл одоо ердийн хэрэглээ болдог ч юм уу. Иймэрхүү маягаар. Тэгэхээр зэрэг энийг өөрчлөхийн тулд яах вэ гэхээр нэгдүгürt нь миний бодлоор бол зүгээр энэ дууны үгэнд тодорхой хэмжээний цензур тогтоох хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол дуу яруу найрагч дуучид за тэгээд одоо хэлний бодлогынхан хамтарч ажиллах хэрэгтэй. Тэгэхээр тэр хэлний бодлогынхан яах вэ гэхээр зэрэг энэ дууны үгэнд энэ дууныхаа үгийг зохиогоод хянуулдаг тийм хяналтын системтэй болох хэрэгтэй л гэж бодож байна. Дуунашүүлэгт англи үгийг монгол үгтэй холин релизжүүлж хэрэглэх нь монгол хэлний цэвэр байдлыг алдагдуулж байна. Мөн залууран бүтээлчид гүн гүнзгий утга санаа илэрхийлэхээс илүүтэй зөвхөн ая хэмнэлд тааруулан толгой холбохыг урьдчил болгодог. Үүнээс үүдэн логик алдаатай, утгагүй, ойлгомжгүй өгүүлбэрүүд алширсан гэдгийг судлаач хэлж байна. Орчин үеийн хүүхдэд бол тэгэл яг тийм хип-хоп дуу гэдэг хип-хоп дуугаараа л ингээ хүлээж авна. Гэхдээ тэрэн дотор хэлж байгаа тэр үг хэллэгүүд дээр л одоо хяналт тавьж тэрийг л одоо цэвэр болгох хэрэгтэй. Тэгжээж л хэлний тархлаа хамгаалагдана гэсэн үг. Буруу л гэж бодож байна. Ер нь баг дууны үг нь зарим нь бол сонсогддгоо. Тэгээд гадаад үг хэлэх нь ямар утга агуулгатай тэрийг сонсож байгаа залуу хүүхдүүдэд маш буруу үлдүүлэлтэй л гэж бодож байна. Тэрийг болохоор яг монголчууд яг бидний соёл болохоор ингээд амар нийцсэн биш үзэгдэл болцоод байгаа шүү дээ. Одоо хараалмаар хэлэхээр. Тийм болохоор бид нар ч сонь сонсож байгаа. Гэтэ яг гадаадуудын хэрэг тийм зүйл рүү орсон бол яг тэр ишгэ байх ах гэж бодож байна. Гэтэ яг хоёр талтай л та. I don't speak English. За мэдгүй дээр урсгал нь л тийм байлгүй. Ер нь бол гэхдээ яг сонсдог хүмүүст бол зөвлөх. Гэхдээ л бас жоохон хүүхдүүд бас ингээд зарим хүмүүс ингээд сонсно. Тэгэхээр бас ер нь жоохон хэцүүлэх. Ер нь бол ингээд хүмүүст бол жоохон хүүхдүүд бол нөлөөлнө. Тэр чинь угаасаа урсгал нь өөрөө онцлог тийм байх л та. Тэгээд яг тэгэл цаг хугацааны явц тэгэл хувьсаал явдаг юм баг гэж байна. Энэ бол ер нь хамгийн буруу зүйл гэж би бодож байна. Монголчуудаас дээр үеэс хараал хэлхий бүр хоригддаг байхгүй юу. Тэгээ энэ нэг юу яхаар л бодлох хэрэгцээтэй л энэ захих байгууллагууд анхаарал авч үзэх байлгүй тэгэл өвөн бодож байна. Тэгээ боруулах л сонсож байгаа хүрж байгаа хүмүүс нь тэгээд бага насны хүмүүстэй байлгүй боруул. Тэгээд тэрийг бас зогсоох боломжгүй байх уу? Тэгээд хараад үг хэллэгээ зогсоох боломжгүй. Та юу гэж? Би бол одоо юу дуулж тавьж байгаа нь тэр хүмүүсийн юм бол доорлох тэгээд гол нь тэгээд хүүхдүүдэд хянах нь тэгээд эцэгчүүдийн үргэлжлэх гэж бодож байна. Залуус их хэлээрээ зөв ярьж, гадаад үг хэллэгийг холилгүй, үг яриандаа этгээд бүдүүлэг үг хэллэг хэрэглэхгүй байвал монгол хэлний дархлаа илүү сайн хамгаалагдах юм. Үүний тулд ном сайн уншиж, эрдэнэ, нацагдорж, дамнас сүрэн зэрэг нэрт зохиолчдын сонгодог уран зохиол бүтээлүүдтэй танилцах, шилдэг зохиолчдын бүтээлийг унших нь хэлний баялаг, үгийн зөв хэрэглээг эзэмшихэд тустай гэдгийг хэллээ. Жанчивтэрч Батөрж, Сергей Тучков, Iced Global. 8 дугаар сарын 17-ны байдлаар хотын дарга сонсож байна 150 дугаард дагварцсан тоогоор 4000 орчим хүн зурус илгээжээ. Энэ бол тусгай дугаар ашиглалтад орсноос хойших 4 хоногийн тоо баримт юм. Нийслэлчүүдээс ирсэн эдгээр санал гомдол хүсэлтэд ажлын 5 хоногт багтаан хариу өгөхөөр хариуцсан албан тушаалтнууд ажиллаж байна. Хотын дарга сонсож байна 150 дугаарыг энэ сарын 14-нд ашиглалтанд оруулсан. Тухайн дугаард ирсэн санал төсөлд нийслэлийн 22 албан тушаалтанд очино. Мөн Open Улаанбаатар нээлттэй платформоор дамжуулан тухайн асуудлыг хэн хариуцж байгаа хэрхэн шийдсэн зэргийг бүрэн хянах боломжтой болсон гэж мэдээллээ. Та бүгдийн ирж байгаа саналуудаас Улаанбаатар хот бид аль асуудлууд илүү их тулгамдаа байна. Хаана улаан гэр засаж байна. Хаашаага илүү их анхаарал хандуулах боломжтой байна. За удахгүй 2027 оны төсвийн төлөвлөлт явагдсан. Тэгэхээр бид нар иргэдийн ирсэн санал хүсэлтээрээ тулгуурлаад мөн аль салбарууд руу илүү хөрөнгө оруулалтуудыг оруулах боломжтой вэ гэдэг ийм судалгаа баримжаа болон одоо шинжилгээ хийх бүрэн боломж олгосоор үрж байгаамаа. Нийслэлд олон улсын нэр хүндтэй хурал болж байгаатай холбоотой эдгээр өдрүүдэд хотын иргэдийн нээлттэй сонсох нэгэн дээр нь COP17 хурлын ногоон бус болгодно. Тус бүсэд
Улаанбаатар хотын захиргаа хөгжлийн төслүүдэд танилцуулж байна. Хөгжлийн төслийн нэгдний хөвс багтж байна. Учир нь хүрлийн дараагаар үндсэн талбай, явган болон дугуйн зам, дэд бүтэц 250-ны багтаамжтай 2 монголгээр нийтийн ариун цэврийн бол ногоон байгуулалт төр чигээрээ нийслэлийн өмчөөр үлдэх юм а. За үндэсний цэцэрлэгт хүрээлэн бол өөрөө нийслэлийн иргэдийн ундны усны их усүр энэ утгаараа одоо энэ газар бол барилга байшин барихыг хоригддаг. Тийм учраас энд байгаа бүтээн байгуулалтын дийлэнх нь төр байгууламж юм аа. Тэгээ үлдэх зүйлүүдээ үндэсний цэцэрлэгт хүрээлэн нийслэлийн өмчөд бүртгэн авах байгаа. Ингээд энэ талбай бол үндэсний цэцэрлэгт хүрээлэнтэй яг адилаар иргэд эрүүл эко орчинд амрах, зугаалах ийм орчныг бүрдүүлсэн талбай болон үлдэх болно. Нийслэлийн иргэн та Улаанбаатар хотыг тэлэх бодлогын хүрээнд дагуул хотууд болон тусгай бүсүүдийн төлөөлөлд дэд бүтэц нийтийн тээврийн хүртээмж, авто замыг өргөдөх болон агаарын бэрхлээ бууруулах чиглэлээр хэрэгжиж байгаа цогц төслүүдэд танилцуулж санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломжтой юм а. Үзэгчтэй үргэлжлүүлэн зарим үйл явдлын мэдээллийг цөөнгээр хүргье. Хинтээ аймгийн Цэнгэр мандал суманд орших хар зүрх уулын тэнгэрийг тайх төрийн эслэл боллоо. Хар зүрх уул орчин болоо. Эзэнбогд Чингис хаан дайн тулаанд огт ялагдаагүй. Эсхий турхтныг шулуутхан нэгэн төрийн дор хурааж бүс нутаг дэлхий дахинд Монгол үндэстний манлайллыг бий болгож Монголын амар амгаланг дэлхий дахинд тогтоох үндэс суурийг тавьсан нутаг гэж үздэг. Тиймээс ерхийлөгчийг хүрэлцэх хар зүрх уулыг төрийн дахилгатай болгох зарлигийг 2026 оны 2 дугаар сарын 23-ны өдөр гаргажээ. Нийслэлийн хэмжээнд энэ хичээлийн жилд 126,827 хүүхэд цэцэрлэгт хамрагдана. Үүнээс 21-ний өдрийн байдлаар 96711 хүүхэд захин бүртгэлд хамрагдаад байна. Тодорхойлбол 2 настай 20,037, 3 настай 24,272, 4 настай 25,180, 5 настай 27,222 хүүхэд тус бүртгүүлжээ. Цэцэрлэгийн захин бүртгэл энэ сарын 23-ны өдрийн 23 цаг 59 минутад туснаа. Хүүхдийн 100,000 төгрөг өрхийн амжиргааны төвшин орлого хэрэглээ болон хөдөлмөр эрхлэлтэд хэрхэн нөлөөлж байгааг тодорхойлох үндэсний хэмжээний судалгааг IREM судалгааны хүрээлэн гүйцэтгэж байна. Судалгаанд Улаанбаатар хот 8 аймгийн 31 сумын 2,000 өрхийг хамруулна. Хүүхэд бүрийг ялгарлалгүй мөнгөнд тэтгэмж олгодог дэлхийн 23 орны нэг нь манай улс бөгөөд 1.2 сая хүүхдийн мөнгөнд тэтгэмж авч байна. Орон сууцны үнийн энтгэс өнгөрсөн 7 дугаар сард 141 болж өмнөх оны мөн үеэс 6.2 хувиар өсөж өмнөх сараас 1.4 хувиар буурсан байна. Тодорхойлбол шинэ орон сууцны үн өмнөх жилтэй харьцуулахад 5.1 хувиар, өмнөх сартай харьцуулахад 1.3 хувиар өсжээ. Харин хуучин орон сууцны үн өмнө жилтэй харьцуулахад 6.8 хувиар өсөж өмнөх сараас 1.8 хувиар буурсан байна. Түүнчлэн шинэ болон хуучин орон сууцны 1 м квадрат талбайн дундаж нь 473-аас 478 сая төгрөгт хэлбэлцэж байна. Зарим голын усны түвшин өмнөх өдрөөс 10-аас 20 см-аар нэмэгдэжээ. Тухайлбал Баялж, Эг, Туул, Хараа, Богд, Буянд эдэр зэрэг голуудын усны түвшин нэмэгдсэн байна. Түүнчлэн Туул гол, Баялж гол, Байдраг гол, Хархираа гол үерийн түвшин 5-аас 15 см-аар даван үерлэж байна. Улаат хотын нэргэн замын цагдаагийн залуу халаа бясганхүү өсч томроод өөрийн багийг хэдийнэ бүрдүүлж хэв журам сахиулахад бэлэн болжээ. Тэрээр зөрчил гаргасан жолооч нарыг хэдэн төгрөгөөр торгохыг үл мэдэгч зам дээр дэг журам байх ёстой гэдгийг мэднэ. Тэрээр бүр чанга арих төхөөрөмж хүртэл олж авчээ. Мөн нэг залуу тусалж байна. Гэхдээ тэрээр албаны хувцас өмсөх болоогүй дадлагж байх гэнэ. Ice Club-ийн цөөн хормын мэдээ байлаа. Амралтын өдрөө ая тухтай өнгөрлөөрэй. Дэлхийн өнцөг болон бүрийн буддын сүсгтнүүд бүгд найрамдах туваалсан нийслэлд цуглалаа. Энд соёл хоорондын яриа хэлэлцээнд буддын шашин, хүн төрөлхтний ирээдүй, олон улсын буддын шашны 4-р форум боллоо. Энэхүү өргөн цар хүрээтэй арга хэмжээнд Монголын төлөөлөгчид оролцов. 4-й международный буддийский 4-р удаагийн форум Тувагийн Кизил хотод болж байна. Оролцогчдыг их бага Енисей мөрний бэлчирт босгосон 16 м өндөр бурхан багшийн хөшөө угтан авлаа. На месте слияния Большого и Малого Енисея. Форум дэлхийн 30 орны 400 гаруй төлөөлөгчийг нэгтгэлээ. Россия
Орос улсыг буддын шашин торон гэдгийг таниулах ёстой, энэ бол маш чухал юм. Тиймээс халимаг Тува Бурай гэсэн 3 ард түмэн Оросын нутагт дэвсгэрт буддын шашныг төлөөлдөг юм а. Буддын шашны ах トゥ форум Бурайдад болжээ. Буддын шашинтнуудын ийм өргөн цар хүрээтэй арга хэмжээг зохион байгуулахын хэллийг бүгд найрамдах улс тавьсан юм. Форумын төвшин хэвээр хадгалагдахын зэрэгцээ жилбэр шинжүүл нэмэгдэж байна. Халимагт форум амжилттай болсон өнөөдөр Тувад үргэлжлүүлж байна. Бурайдаас эхэлсэн энэхүү форумууд өөрийн гэсэн замналтай болж Оросын буддын шашин бус нутгуудад дамжин зохион байгуулалт болсныг бид харж байна. Иргэжил хаана болохыг тодорхойлж байна. Тиймээс энэ төсөл амжилттай хэрэгцээ гэж хэлж болно. Тувад Монголын лам хувиргуудын өргөн бүрэлдэхүүнтэй төлөөлөгчд хүрэлцэн иржээ. Сущность самого буддизма это Буддын шашны мөн чанар нь хамаг амьтныг хайрлах, нинжин сэтгэл, энэрл нэгүсэл юм. Бидний эрхэм зорилгоч мөн энэр нь нэгүсэж хайрдаг байхад орж байгаа юм. Форумд Монголын цорын ганц сансрын нисгэгч хүрэлцэн иржээ. Тэрээр өөрийгөө сансарт ниссэн анхны буддын сүсэгтэн хэмээн нэрлэдэг. это вообще такое мирное, спокойное. Бид 50 бус дэлхийд амьдарч байна, мөргөлдөөн дайн толон олон болжээ. Энэ форум дэлхийд дахны амар амгалан доктортой байдлыг бэлжүүлэхэд чухал үүрэг гүйцэтнэ гэж бодож байна. Форумын үндсэн сэдв нь соёл хоорондын яриа хэлэлцээ байлаа. Мэдээж энэ буддизм энэ хүн төрлөختөнд хамгийн инэрэнгүү. Оросын ард түмний эв нэгдлийн жилдээ тус форум Оросын буддын шашны гол төвүүдийн нэг болох бүгд найрамдах Тува улсад болсон нь бэлэгдлийн ачаал бүгдэлтэй юм. Это главный. Энэ бол тус улсын буддын шашны хамгийн гол, хамгийн том хийд юм. Хийдийг 2023 онд байгуулсан ч барих санаа тэртээ 1992 онд төржээ. Тухайн үед 14-р Далай лама Тувад өөрийн биеэр хүрэлцэн ирж хийд барих газрыг 18 юм а. Оролцогчид форумын хамгийн чухал зорилго нь соёлын өвийг хадгалан хамгаалах, мөн сайн хөршийн харилцааг бэхжүүлэх явдал гэдгийг онцоллоо. Учир нь олон бүс нутагт янз бүрийн үндэстэн шашин шүтлэгийн төлөөлөл эв найрамдалтай зэрэгцэн амьдарч өр бүтээлтэй хөдөлмөрлөж байна. Мария Латышева, Евгений Павлов, Аист Глобал, Тува. Нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын зохион байгуулж байгаа COP17 хурлын үйл ажиллагаанд зориулсан богд ухааны ордон музей гадаад хувьслыг дотоод хувьслаар даван туулах нь үзэсгэлэнг дэлгэхэд байна. Үзэсгэлэнд музейн сан хөмөргөө сонгон авсан дүүнхэр буюу цагийн хүртний номлол уламжлалтай холбоотой 30 гаруй түүх соёлын дурсгал бүтээлийг дэлгэн үзүүлж байна. Богд хааны ордон музей тэгэлсэн гадаад хувьслыг дотоод хувьслаар даван туулах нь үзэсгэлэнгийн гол үзэл санаа нь байгаль орчны дараатал сүлжилтийн асуудлыг зөвхөн экологийн сорилт төдийгүй хүний ухамсар хэрэгцээ хандлага хариуцлагатай салшгүй холбоотой асуудал болгохыг соёл шашин гүн ухааны өөр дамжуулан үзүүлэхийг зоржээ. Энэхүү үзэл санааг буддын гүн ухаан тэр дундаа дүүнхрийн буюу цагийн хүртний номлолын үүднээс тайлбарлавал гадаад ертөнц болон хүний дотоод ертөнц нь өөр хоорондоо харилцан шүтэлцээтэй хэмээн үздэг байна. Тэгэхээр богд хааны ордон музейн одоо энэхүү үзэсгэлэнт дэлгэн үзүүлж байгаа бүтээлүүд бол ерөнхийдөө 19-р зууны сүүлээс 20-р зууны их үед одоо голчлон бүтээгдсэн. Богд хааны одоо сан өмөрөг цуглуулганд одоо хадгалагдж байсан. Тухайн үеийн одоо Монголын урлагийн гол одоо шилээвэр ийм үзмрийн зүйлсүүдээс бүрдэж байгаа. За энд бол хэд хэдэн төрлийн одоо бүтээлүүдийг бол дурдж болно. Жишээлх юм бол одоо шашны бүтээлүүдийн дотроос бол танка зураг тийм ээ. За мөн одоо барын одоо дүрс, за мөн богд хааны одоо идэлж хэрэгжилжсэн одоо бүгд түшлэг. За мөн тэтэм тийм ээ. Шашны зан үйлийн одоо ирина тэтэм гэж нэрлэдэг зүйлсүүд бас байна. За дээрээс нь мөн одоо богд хаан болон одоо Дондогдлон матан нарын одоо хөрөг зураг. За мөн одоо богд хааны ордныг бол одоо энэ Калачакрагийн одоо хот мандлын одоо жишгээр барьж байгуулсан гэж үздэг учраас богд хааны ордны одоо ногоон ордны фото зургууд, түүхэн зургуудыг бол бас дэлгэн үзүүлсэн байна.
Уур амьсгалын өөрчлөлт байгаль орчны дараачлал зэрэг дэлхийн нийтэд тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд нэн төрөнд хүн өөрийн дотоод мөн чанар, хандлага, ухамсарлаа гаргах шаардлагатай. Үүнд тус үзэсгэлэнгийн ач холбогдол оршин гэдгийг тэрээр онцолж байна. Үүнийг дуунхрын сургаалаар дамжуулан хэлбэрхэн ойлгож ухаарах боломжтой. Тиймээс ч манай шашин соёлын түүхэнд дуунхрын сургаал онцгой байр суурь эзэлдэг гэлээ. За тэгээд энэ одоо зохиогдож байгаа тэр үйл явдлын гол одоо сэдв нь асуулт нь яагаад дэлхийн ертөнцийн ийм хурдан хувьсан өөрчлөгдөж байгаа юм бэ? Тэр тусмаа сөрөг тал руугаа зөвлөлт ийдэв гадаад бэрхшээл. Тэгээд бид бурхны шашнаас энэ асуултыг асууж үзэх юм бол ер нь гадаад өөрчлөлт хувьслын жинхэнэ шалтгаан бол дотор эхэлж өрнөд юм аа тий. Тэгэхээр бол бидний арын шингийн тусгал гадаад одоо ертөнцийн өөрчлөлт нэг ийм үзэлт байгаа юм. Эннээс бид нар хайгаад одоо богдын музейд ер нь бурхны шашинд тий одоо богдын музейд энтэй холбоотой ямар тусгал хадгалагдж байна вэ гэдгийг. Тэгээд энэ гадаад хувьслын ялангуяа тэр сөрөг хувьслын жинхэнэ шалтгааныг бол бусад засал нь бол зөвхөн тийм ээ шинж тэмдгийг дарах төдий. Жинхэнэ шалтгаан бол хүн өөрийнхөө сэтгэлийн одоо тий одоо сөрөг бодлоо цөөлгөл гэсэн үг шүү дээ тий. Эерэг олон бодолтой ээж ижил гадны ертөнцийн сайжирна гэсэн энэ үзэлтээр ийм нэр өгсөн. Үзэгсэлэнд богд хааны ордон музейн сан урагт хадгалж байгаа Буддын гүн хааны дуунхар буюу цагийн хөлдний номлол, түүний зан үйл шүтээн тахилтай холбоотой хоор нандин түүх соёлын дурсгалууд мөн Буддын урлагийн сонгуул бүтээлүүдийг анх удаа цогцоор нь дэлгэн үзүүлж байна. Үзэгсэлэн энэ сарын 30-ны өдрийг хүртэл богд хааны ордон музейд үргэлжлэн гарах юм байна. Жанжууд орж Баттар Сэргээ Дучков Айскул. Энэ амралтын өдрүүдэд драмын театрын үд халга нээлттэй байх нь мөн рок поп альтернативын урлагийнхан завгүй байх нэ. Мэдээж үндэсний урлагийн тоглолтыг олон хувилбараар үзэх боломж дүүрэн байна. Дайжуулын бэлт үргэлжилж байгаа нүүдэлчин дэлхийн соёлын өвийн наадам үүнд бас багтана. Амралтын өдрөөр хайчих бай. Улсын драмын эрдмийн театрт Хаадын хаан Чингис хаан физикал перформанс жүжигтэй. Жүжигийн үйл явдлын 80%-ийг хөдөлгөөнөөр илэрхийлжээ. Тодорхойлбол гадаадын зочид төлөөлөгчдөд 13 дугаар зууны үеийн Монголын түүх өв соёлыг ойлгомжтой үзүүлэх зорилгоор орчин цагийн театрын урлагийн хөгжим дүрслэл бүжгийн хөдөлгөөнийг ардын урлагтай хослуулан тэгэлжээ. Хаадын хаан Чингис хаан жүжигийн найрлагчаар Эрдэм бэлгийн бэлгүүн ажилласан бөгөөд давхар англи орчуулагтай үзүүлэх юм байна. Төв зингэлэх хүрээлэнд 22-23-нд намар цагийн эхлэл хөгжмийн том наадам хар хором 360 градус Visual Art and Music Festival болно. Цахилгаан хөгжим визуал урлаг гэрлийн шоу анхны 360 градусын тайз 360 градусын дэлгэц дэвшилтэд тайзны технологи Монголын болон олон улсын нэр хүндтэй артистууд энд цуглжээ. Social Pay Park-д 22-ны Бямбарагт ганцхан удаа All In Kid 2026 сэтгэл зүрхэнд үрд ихшиглэх хит дууны эзэд нэг тайснаа нэгэн удаа чуулна. Одоо үргэлжилж байгаа тоглолтуудаас танилцуулъя. Монгол Улсын хүүхэлдэйн театрт Монгол хаттын эрхэмсэг нам бүтэрх сүрхүч эртний ордны болон ёслол хүндэтгэлийн хийгээд олон угсаатын өвөрмөц бүжиг уран тансаг бие биелэхэ бүхий Монгол аялал Монгол хатан тоглолт. Үндэсний соёл амралтын хүрээлэнд бүтэн 100-ыг эзэгнэн сэтгэл зүрхэнд шингэсэн ардын болон орчин цагийн шилмэл бүтээлийг гадаадын мэргэжлийн хөгжмийн зохиолч найруулагчдын шинжилэн тавьсан төрийн сойрхолт Баян Монгол Big Band-ийн хүрээ дагшаа jazz тоглолт. Үндэсний урлагийн театрт Land of the Sky үндэсний урлагийн цогц тоглолт, Чонжин болдог Mongolian National Horse Park-д Улаанбаатар цирк, Монголын үндэсний морин паркийн хамтарсан Legend of Чингис хаан морьтны гайхамшигт тоглолт.
Төмөр замын чуулган газан Палас болон Чингон Хантер Чингүргө Эвсэг Кашмирын байр буюу хужнаар Бамбруш кафед, Цагаан лавын чуулган Nomadic Legend, ардын урлаг өвсөйлийн тоглолт, Монголын хүүхдийн ордонд ардын урлагийн хуур магны чуулган, Монголын гайхамшигт урлагийн тоглолт, Плаза Таварт Монгол хуур төвийн гадаад дотоодын жуулчлалд зориулсан ардын урлагийн тоглолт тус үргэлжилж байна. Налах турагт байрлах тайж хайрхны бэлд нүүдэлчин дэлхийн соёлын наадам үргэлжилж байна. Соёлын вид бус үеийн 7 ай савын 362 төрөл зүйний хүрээнд шилдэг өвлөн уламжлагчдын зан үйл язгуур урлагийн тоглолт үзүүлдэг. Уламжлалт гар урлагийн үдсгэлэн худалдаа, уламжлалт хоол, идеондааны үдсгэлэн худалдаа, Монгол тууралтны шилдэг уран бүтээлчдийн тоглолт, мөн үндэсний спортын олон төрөлт уралдаан тэмцээн зэрэг олон тал хөтөлбөрт арга хэмжээг тус зохион байгуулна. Амралтын өдрүүдэд үндэсний хоолой дэлхийн амжилтын намд буюу Гиннест бүртгүүлэх үйл ажиллагаатай. Сквадрын талбайгаас нийтийн тээвэр 18 минут тутамд үн төлбөргүйгээр үйлчилж байна. Хөтөлбөрийн төгсгөлд зочир сонин нэг мэдээллийг хүргэе. Манай улсад Оросын холбооны улсын бүгд найрамдах халмиг улсын дуу бүжгийн эрдмийн төлөвлөн буюу алтан зул чуулга хүрэлцэн ирээд байна. 89 жилийн түүхтэй тус чуулга драмын театрын тайзнаа уран бүтээлээ дэлгэн үзүүлэх гэж байна. Эрэгт аваагаа эрэгт ганцхан удаа тоглоно. Ice Global амралтын өдрүүд болох урлаг соёлын зарим үйл явдлаас танилцууллаа. Амралтын өдрөө ая тухтай өнгөрүүлээрэй. Эрхэм үзэгчдээ та бүхэндээ Баасан гарагийн мэдээний хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарал хандуулан хамт байсанд баярлалаа. Баяртай.